Subscribe дарсан үстэй. Аа, subscribe дарчихсан. A vlogger. Ана тэр нэг хүн дотроос шүү. Good morning. За, би сая өглөө босоод цонхоо нээлээ л дээ. Тэгсэн чинь ийм гоё хартай. Тэгээ бид одоо өглөөний цайнд орох чинь гадаа ганц салхитай гэсэн юм байна. Өглөөний цай ууна. Нөгөөдөөс хэсэг нь харахад үлээ. Сэргэцээ. Босоорой, босоорой. Босоорой. Guys. Энэ араа шүүгийн нэг онгойлгосон чи гэрлэстэй юм л ч өөрөө. За, гэхдээ би ингээ баахан юм авчирсан л би өчигдөр өрөө ядраад ингээ муухай хийсэн. За guys. За, би царай харагдахгүй байгаа ч гэсэн та нар ийм гоё байгалыг харчихсан юм байхгүй. Outfit болохоор гадаа ингээ хардаа та ингээ модон нүдтэй юм чи мэдээж аймар хүйтэн байгаа нь ойлгомжтой. Тийм учраас би өмд өмсөх нь ойлгомжтой. За, донтогоо буучих. Тэг тэг. Түг түг. За, бид нар өглөө босоод ирсэн байна. Силээ. Хай. Чи ямар хөөрхөн болчихсон юм. Тэгээ бид нар өглөөний цайгаа уух явах чи дээрээ түг түг гэх дуудаад. Энэ чинийх үү? Тэ. Хаанаас авсан? Германаас. Манай уулын дээр. So, Автодээс. Үгүй, юу яриад байгаа. Одоо түг түгээ дуудсан. За, тэгээд болоогүй чи яагаад дуудсан юм? Болчихсон штэ. Би болоо. Чи өөр ганцаар болдог. Арай л өөр стилтэй. Утсаа унгаад. За, бид хэдийн өглөөний цай бэлэн болсон байна. Бүгдээрээ өөр өөртөө сонгоод авсан. Минийх энэ шүү дээ. Миний сонгосон. Юм. За guys, би ингээд өөрийгөө dress up хийчлээ хардаа. За, одоо би тэгээд төв орно. Өчигдөр нөгөө нэг баахан газар яваадсан да тэдний нэгэн лүү явах чинь. А, хардаа guys, ингээд хардаа зурагтан дээр нь би байна. Энэрэл гээд. Wow. Subscribe дарсан үстэй. А, subscribe дарчихсан. За, гадаа гэхдээ жоохон салхитай байна guys. Харж байна. Оо, намуулын энд байна. Ми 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 ми. Cable car. За, хардаа манайхаа энэ ингээд. Oh my god. Оо, доошо буугаад шүү дээ. Одоо тэр завин дээр суугаа явна хэдүүлээ. Сэлэмтий чихээдээ. Хүмүүс харуул. I'm vlogger. I'm vlogger. За, завныхан газар ирчлээ. Тань хардаа. За, энэ яг өчигдөр орой хэдүүлээ яг сууж исэн да. Тэгээ яг өчигдөр оройных одоо ингээ өглөө сууж ийн. Уг нь энэ дээгүүр нь байгаа эдгээр байгаас энэгээр ингээ явах гэсэн чинь энэ хэтэрхий салхитай болохоор явдаггүй гэнэ. Тэгээ бид нар заавал энэ завиар явахгүй болохгүй юм байна. За, хөдөлчлөө. За, бид нар таксиндаа суусан байна. Одоо бид нар Винкен Плаза гэдэг газар руу явах гэж байна. Энэ мол гэнэ. За, Сил намал хоёр хойно суусан байна. Энэ манай ээж энэ манай нэ энэ хоёр. Ингээд аятаа гарахдаа би амжаагүй байтал хараал яваад. Тий, дахиад тий. Үгүй. Муухай. Do you speak English? Yeah. Yes гэж. Gosh, guys, I'm so pretty. Англиар чулууч ойлгоцох. Хэний гоё ярьчихсан. Beach. Or beach гэж. Beach. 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 Beach or bitch. 여기는 beach? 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 За ямар ч би тэд Викон болоосоор ирчлээ. Crocs. Thank you. Надад 900 мянга. А яг хойно заяа Vincom Plaza гэдэг газар нэ. Guys, би сая ингээ таксинасаа буугаад байж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь нэг random нэг guy заяа. Би ингээ бичлэг хийж байсан чинь над руу ингээ хараад байхгүй юу? Тэгээд би гайхаад харсан чинь над руу хараад ирсэн. Тэгээд би за ignore тэгээ байж байсан. Тэгэхээр ингээд харсан чинь над руу харсан нүд дээр үстэй ингэчтэй. <laughs> Би бүр сайн шок. За бид Starbucks дээр. <gasps> Энэ гоё юм шүү guys. За бид нар захиалга өгч байна. Би pink drink авлаа. So. За бид хэд ямар тач авчлаа. Тэгээд анийг юу авсан? Ice Vena Frappuccino. За мэдэхгүй мэн. Би ингээд аймар ингээд хүмүүсийн TikTok-ыг үзсэн чинь аймар pink drink аймар уугаад байсан байхгүй. Тэгэхээр хамгийн гоё нь гэж сонссон. Тэгээд за бид нар Starbucks авчлаа. Yay! За энэ миний pink drink гарлаа. За аав нь чи өөр. Яг уу. Аа ямар ч хэлэг ам. Гоё. Аав чи өөр. Ингээд аав юм. Аа би бас өөр. Бид нар Минисод ороод ирсэн байна. Тэгсэн чинь аймар гоё гоё юмнууд байна. Oh my god. Би анх өөрхөн дээр нартай уртаас. Уртаас харуултаа. Аваад. Oh my god. BTS миний ах үзсэн. Нүн надад байдаг чихвчээ. Энэ зүгнүүд нартаа. Яг уу. За guys ямар ч би Насвон James хоёр дээр авчлаа. Тэгээ одоо энэ дэлгүүр ийм хөөрхөн том. So oh, what else? Би энэ дэлгүүрний осраа марах юм ямар хөөрхөн юм бэ? Ажил дээр юм усан санагдсан байна. Үгүй. Миний камерын дээр төрчихлөө. За. За намболон бас авсан байна. Би бол өөртөө хэрэгтэй масктыг таарт очиж байгаад яг юу авснаа харуулъя те. Ого бичлэгээ шопинг гэхээр жоохон хэцүү болохоор. За би энэ pink drink заяа хэдэн оноо гэхээр 18 оноо. За одоо бид тэр энэ дэлгүүрээс гарах чинь яагаад бол энэ дэлгүүр нэг том дэлгүүр биш заяа. Тэгээд энэ хувцсны дэлгүүр бараг байдаггүй юм заяа. Би ингээ хувцас нь авмаар байгаа байхгүй юу. Тэгэхдээ ингээ хувцсны дэлгүүр байхгүй. Тэгэхээр би тэр энэ дэлгүүрээс гараад өөр дэлгүүр рүү орох чинь одоо. За бид нар ингээ зураг даруулдаг газар ирсэн байна. Одоо бид тэр зураг даруулах чинь. Хоёроо чам тарах юм шүү. Yay! Хоёрыг хэвлүүлсэн. За зураг дарсан уу? Бид нар энэ хойдлын газар зураг дарууллаа. Энэ нэг gaming центртэй байна. За. За би сая баахан хувцсууд өмсөж үзэж байгаад тэгээ хоёр хувцас авлаа. Ямар ч тач аймар гоё та нарт очиад би ямар хувцас авснаа харуулъя заяа. Аймар гоё. Би сая өмсөж үзээд нүдэндээ аймар туссан. Тэгээд намуулан болохоор энэ цамцыг авах гэж байгаа шиг байна. Би сонгож чинь. За, мол дээр ирчлээ. За бид нар хятад хоолны газар биш хятад гэнэ. Вьетнам. Энэ хоолны газар ороод ирсэн байна. Тэгээд энэ болохоор ингээ өөрсдөө үйлчилдэг. Тэгээ энэ ийм аяган дотор заяа өөрсдөө гоё мэдрээ чанаад иддэг юм байна. Тэ. За энэ миний авсан хоол байна. Тэр албаа ганага. За guys, бид нар бүр алхаж алхаж бүр миний микний цэнэг дуусан дуустал бид хэд маш олон моллоор хэссэн. Тэгээд Вьетнамд ганц ч муухай юм нь штэ H&M тэгээ Zara ямар ч тийм хувцсны лаг брэнд байдгүй юм бэлээ. Тэр нь жоохон санагдсан. Тэгээ яг. Одоо би та нарт юу авснаа харуулцгаая. Yeah. Та-даа! За, энэ юу вэ гэхээр толь. Миний өмнөх толь ингээ хагарчихсан байхгүй юу? Би ингээ анги дээрээ аймар толидож байгаад тэгээ унаа хайцсан. Тэрнээс хойш би бүр ингээ толио аймар өгүүлж байгаа. Тэгээд ийм толь авсан. Хар даа. Ийм толь авсан. Аа, анивт дээр ингээ хөвгөнгөө мартсан гэсэн тэгээ бид хоёр хөвгөн авсан. Ийм ногоон нэг хувцас авсан байхгүй. Тэрийг удахгүй та нарт харуулсан. Тэрэндээ зохицуулаад ийм гоё авчаар авсан. Дараагийн болохоор би ийм оймс авсан. Ийм cute. Ийм. Энэ болохоор нүүрний sponge, миний sponge ингээд ер нь хэрэглээнд хугацаанд дууссан байхгүй. Тэгээд би одоо та нар яагаад орилоод байгаа юм бэ? Усны хувцас авна гэж тохирсон байхгүй юу? Тэгээ би усны хувцас авсан байгаа. Иймэрхүү за юу. Энэ ингээд ийм би чадахгүй байх. Энэ дээрээ за юу. Тэгээд ийм юм. За, надад энэ ингээ аймар хэрэгтэй байсан байхгүй. Би ингээ сая нүүрнийхээ хэрэгслийг бэлдэж байхдаа ийм мейкапны хийдэг юм авсан байгаа. Яг надад ерөөсөн мейкап хийдэг юм байхгүйсэн юм авсан. Аа, би тэгээ энэ Aldo гээд брэндээс аймар expensive гэхдээ оо та-даа. Би яг ийм банттай зүйлт ингээд авъя гэж бодоод байсан байхгүй. Тэгээ ерөөсөө олддоггүй байсан. Тэгсэн чинь би яг дэлгүүр хэсэж байхад байж таарсан хар даа. Надад ингээд ерөөсөө миний lip gloss юм уу lip balm гэдэг бүгдээрээ дууссан байхгүй. Тэгээд би ингээд авсан байгаа. Энэ штэ. Би одоо турш үзээ. Би ерөөсөө нэг ёо миний дуртай хүн байгаасай. Оо. Сам авсан. Миний сам бас байхгүй. Би ингээд дандаа юм ийм сам авангуут ингээд эвдэрчдэг. Эсвэл бүр алга болчдөг. Тэгэхээр би самаа эргүүлж авсан байгаа юм. Би үнэртэй ус авсан хар даа. Би өөрөөсөө ингээ үнэртэй ус байдаг бол ерөнхийдөө би бараг ингээд би үнэртэй ус ер нь ашигладаггүй байхгүй юу. Тэгээд миний ингээд дутуу махаар өгдөг байхгүй түрхэхээр. Тэгсэн чинь би энийг ингээ үнэртэй үзсэн чинь аймар гоё үнэртэй. Тэгээд би энийг авах шийдсэн байгаа байхгүй юу. Oh my god. Аймар cute юм шиг. А, энийг нөгөө цүнхнийхаа чимэглэл болгох гэж ийм куромитэй түлхүүрний осор авсан байгаа. Одоо би энийг цүнхэндээ ингэж зүүсэн. Тэгээ аймар хөөрхөн бас тийм. Bag charm гэдэг шүү дээ тийм. Одоо ингээд миний юм жижиг stuff дууссан за юу. Одоо бүгдээрээ миний хувцас авсныг харцгаая. Бэ штэ Вьетнамд штэ гоё загварлаг хувцас олно гэж ер нь аймар худлаа юм байлээ за юу. Ерөөсөө олдоогүй. Тэгээ би бүр ингээд хайж хайж бүр ингээд арай биш гайгүй дэлгүүртэйг нь олоод тэгээ тэндээс хувцас авсан байгаа. За юу. Тангис гинэ. Тангис. Энэ бүр аймар хэрэгтэй. ингээ алчууртайгаа за юу. Аа, би ингээд сургууль дээр ингээд яг иймэрхүү цамц хэрэгтэй болдог байхгүй юу? Ер нь бол би яг иймэрхүү цамц авъя гэж бодоод байдаг гэсэн байхгүй. Тэгээ ерөөсөө чадахгүй байж байгаад тэгээ энд ирээд авах ёстой юм байна. Тэгээ энэ цамц авсан. Энэ надад би өмсч үзсэн чинь аймар хөөрхөн зөгч илээ. Ийм алчууртайгаа ирсэн хөөрхөн. Тэгээ алчуур нь бас зүүн. Хамгийн штэ бүр ингээд таалагдж байгаа хувцас нь штэ. Яг энэ хувцас авчаад гарч исэн чинь үүдэнд нь байсан за юу. Тэгээ би гэнэт нүдэн тусаал вау гээл тэгээ харсан чинь тараа. Надад ихтэй ерөөс ийм green өнгийн хувцас ерөөсөө байдаггүй. Тэгээд хамгийн бүр таалагдсан нь энэ цамц. Йоо, энэ бүр цамц бүр кил байгаа зү. Аймар хөөрхөн цамц. Надад ихтэй штэ ногоон өнгийн зохидог юм биш. Би миний өмсч үзсэн байхгүй гэсэн чинь аймар хөөрхөн зохиод тэгээ би за авъя гэж. Энэ их жоохон урт за юу. Гэтэ болно, надад их аймар уртдаггүйс. Яг ийм ногоон өнгийн. За, миний ингээ авсан юмнууд ингээ дууслаа. Тэгээд ямар ч эхний өдрийн shopping амжилттай байлаа. Аа жоохон хүмүүс намайг тэгээд бээлтэйг нь авсан. Би найзуудтай юм. А, найзуудаа авсан. Энийг авсан ингээд бод. Ани бүр над руу миний style руу ер нь орж байгаа гэж. Би ингээ сайн харсан гоё би эдрийг аймар олон юм авсан болов гэсэн чинь би хамгийн их юм авсан нэ за юу. Тэгээ бас миний мөнгө бас одоо дуусчих. Ани одоо ингээ бодож чинь за юу. А хэрэг юм авсан. Я би хурдан бассейнд ормоор байна. Гэтэ ингээ орой одоо энэ Вьетнамд ингээ өвөл нь болж байгаа гэсэн за юу. Тийм болохоор аймар нөгөө салхитай байгаад байгаа байхгүй юу? Гэтэ бид нар энэ таалагдсан. Яг л хэт халчаамад бид нар бүр ингээ нозоороо надад ингээ хэт халуун аймар таалагддаг байхгүй юу? Яг иймэрхүү сэрүүн байхад аймар гоё за юу. За guys, би ингээд дахиад хувцас арилаад өмсчлөө. Яаж ааваа гэхээр одоо штэ би тэд а яг хажууд нь байдаг ингээд бид нар ингээд завиар явсан чинь нэг юм харагдаад байсан байхгүй нэг өнгө өнгийн байшингууд тэр нь юу вэ гэсэн чинь худалдааны дэлгүүр нь байсан билээ. Тэгээд би тэд одоо ингээд орой тэр нь аймар гоё ажилладаг гэсэн яг тэгээд би тэд одоо гарах чинь тэгээд Юу вэ? Энэ purse зүгээр авчи. Yeah. Дулаахан байна уу? Хүйтэн байна. Хүйтэн байна, хүйтэн байна, хүйтэн байна. Би тэр энэ M-Mart дэлгүүр гоё байна. Гурван дарах юм бол тэний гарыг хас. Зарим өдөр аваад Чи энийг оруулахгүй. Ийм юм аваад тэгээд энийг туршиж чинь. Одоо би ийм урт эзэн чихэр авсан. My favorite. Энэ орлоо. Энэ дараа хүмүүс ингээ ийм унаа явж. Хөөе та ямар аймар оруулж байгаа. Тэгээ болохгүй. Хөө ийшээ нэг орчих юм бол та нар гарахаа мэдэхгүй юм байна. Аймар төөрч байна. Бидэд төөрөлдийн газартаа яваад байгаа. Guys, миний хойно яг Vin Pre гэсэн хэсэг нэ. Манайхан энэ бүр аймар лаг супер бүр супер duper маш гоё газар байна. Одоо энд ингээд бүх хотелуудынх нь ингээд нэртэй заяа. Бидний авсан торт энэ дээр. Тэгээд Үе. Аль нь гоё юм. Tomorrow for sure. За, good morning everyone. Ингээд Хятад өнгөрүүлж байгаа хоёр дахь өдөр эхэлж байна. Хоёр дахь өдөр тий, гурав дахь лөө? Бид сая өглөө босоод одоо өглөөний цай уугаа явах гэж байна. Тэгээд өнөөдөр миний fit юм байна. Өглөө аймар хүйтэн байдаг болохоор би өмд өмснө. Бүр ингээ өглөөний цайных нь буфет нь зэ бүр аймар том зэ бүр аймар luxury бүр үнэхээр гоё зэ. Бүр ингээ янз бүр байхгүй юм гэж байхгүй зэ. За энэ бол миний хоол байна. Би бейкон гэж аваа. За би тэгээд цайнаасаа орж ирээд тэгээд бассейн сэлж байна. Тоолонгараа. Би сэлмээр. Сэлээсээ сэлж байгаа гараад ирсэн. За guys, бид хэд одоо түк түк хүлээж байна. Бид нар одоо өнөөдөр Win Wonders гээд amusement park руу явна. Тэр нь болохоор зүгээр яг Монголын парк шиг алсын харагч эдэр байдаг. Тэгээд одоо бид тэд тийш хөдлөж чинь. Тэгээд өнөөдөр миний outfit миний хүчээр нөгөө нэг Aldo брэндээс авсан гэж зүүлтээ зүүчихсэн байна. Тэгээд миний purse өмсөн байгаа. Бид нарыг ус угаасаа ингэдэг байгаа. За би одоо лобби дотор нэ. Тэгээ одоо бид нар дахиад бөөтөндөө суугаад хот руу орно. Яа гэхдээ ингээд хот руу орох гэж баахан юм дамжих юм тэр нь жоохон ядаргаатай. <laughs> Гэхдээ яг бус нь айгу. Манай нэ. Одоо ингээд бид тэгээд орох гэсэн чинь билет авна гинэ. Тэгээд билет авах гэж зогсож байна. Бид нар ингээд билетээ салгасан чинь сая нэг хүний бараг 100 хэдэн мянга юм шиг байна. За гэхдээ манай аав ээжээр тоглохгүй гэж чинь тэгээ бид дөрөв тоглоно. Тэгээ хамгийн excited байгаа тоглоом нь болохоор галзуу болгоно аймар сонирхолтой санагдаж байна. Тэгээ дотор нас зөндөө ямархан юм байгаа. Тэрнүүд нас сонирхолтой санагдаж байна. 265. Аа. Би болохоор юм штэ. Ганц харсан юм нэг галзуу болгон тэгээ алсын харагч байсан байхгүй. Тэрэнд нь суухыг аймар хүсэж байна. За би тэгэхээр amusement park орохоо больчихлоо. Ингээд тэр тоглоом дотроо ингээд зүү тэгээ парк гэдэг зөндөө олон юм болохоор ингээд нэг өдөртөө үзэж амждаггүй болохоор би тэд маргааш өглөө цайгаа уучаад шууд явахаар шийдлээ. Тэгээ энэ удаа бид тэр одоо хот ороод тэгээ гоё далайн хоол тэгээ бас ер нь жоохон хотын ор зугаалах шийдсэн байна. Цөөхөн. Яа уг нь би тэгэхэд уг нь гоё тоглох гэж ирсэн чинь фейлдчлээ. Гэтэ маргааш тоглоно. Маргааш ингээд цоцож буудлаасаа тэр билет авчих юм бол ерхэд бол өдөржингөө тоглоод явж болдог юм байна гэнэ. Тэгээд дотроо zoo парктай, аквариумтай, тэгээ amusement парктай аймар том ер нь бараг нэг өдөрт үзэж амждаггүй гэнэ. За би тэгээ таксинд суучлаа. Одоо Көкчөд явж исэн ер нь мол орох чинь. Тэгээ өнөөдөр зэ аймар дулаахан бусад өдрүүдээсээ бодвол нар сайн гарсан байна. За мол дотор ороод ирсэн байна. Намуулаа Adidas нэг гутал авна гээд тэгээд Adidas-д ороод ирсэн байна. За намуулаа гутлаа авахгүй маш удаж байна. Бид хоёр хүлээсээр байна. Тэ. Аймар олон хүмүүс ч үстэй тэгээд өмсөөл садах юм. Тэгээд хэлэх үг байна уу? Би одоо хоол идмээр. Тэгээ бас би аймар нойр хүрч. Кола дээр юм. Кола гэх юм. За одоо бид нар KFC дээ. Надад та. Чи гомдоос. Би жаа гомдоо шүү дээ. Наа гомдоо. Хэзээ. Тийм. Чи л нөгөө аймар гомдоож шүү. За одоо энэ цэлээ хамгийн хөөрхний ол хийзээ эндээс хамгийн гоё зураг дарсан. Эдгээр зурагнаас за би л юм да. Би энд бол өөрөө гоё. Тэгэл би л юм шүү дээ. Тэгээд би л юм шүү дээ. Ер нь бол дөрвүүлэн дээр л би л юм шүү дээ. Ийм жоохон уу? За энэ болохоор миний KFC байна. Ингээ тав хүүхдтэй нэрд юм байна. Pepsi Mepsi. Би Pepsi. Дандаа зингэл зингэл. За би тэгэхэд алхасаар байгаад энэ Хайнаны шөнийн гудамж руу ороод ирлээ. Энд нь ингээ баахан юмнууд зардаг дэлгүүрүүд байна. Одоо бид сонирхоод явж байна. Түүх зам. Энэ хардаа бүр зөндөө олон байна. Ингээ үргэлжлээд. За Сила одоо энийг нэг нь найздаа нэг нь өөртөө авах гэж байна. Cute bag авч байна. Одоо ийм цүнхний дэлгүүрийн газраас. Guys, одоо ингээд уг нь ингээд би эндээс ингээд юм авмаар байгаа байхгүй надаа no money, би бүх мөнгө өгсөн. Одоо яг уу. Би энэ аймар гоё газар оллоо. Энд ингээд нэрийг бичиж өгдөг. Би энийг нэрээр бичүүлнэ. За би тэд энэ бугуйвчны газар ирсэн. Чи ийм болно шүү дээ. Өөрсөндөө юм хэлж энэ зүгээр ингээ аймар олон гоё гоё юмнууд хэлж болох юм байна. Ингээ нэрээ хүртэл бичүүлж байна. Гоё. Тэгээ миний сонгосон загвар болохоор яг энэ энийг сонгосон. Тэгээ би ингээ нэрээ ингээ бичүүлж чинь. Чи аль нь билээ? Тэр бугуйвчийг сонгосон юм байна. За миний болон болцсон. Наа. Энэ таархал болно энэ. Аа ийм. За guys, бид нар Вита молын газартаа ороод ирсэн байна. Энэ хоолны газар айгүй хөөрхөн авсаархан юм бэ. Юу авсан та нар? Хоёр хоол л авчих. Энэ. Би баг. Үгүй надаа тэр бидний захиалсан юм гарч одоо амсаж үзцгээе. За энэ болохоор lemonade. За намуулан захиалсан юм. Аймар гашуун. Аймар чихэрлэг. Watermelon smoothie. Анагийн захиалсан юм байна. Энэ дургүй. Би угаасаа watermelon дургүй болохоор шүүсэнд нь бүр дургүй байна. Ингээд миний passion fruit smoothie маань гарчлаа. Энэ яг Угаасаа тийм. За guys, бид нар гэртээ ороод ирсэн. Тэгсэн чинь манай гэр ингээ гоё бүр аймар лаг цэвэрлсэн биш. Би энэ тэр ингээ аймар хувцас заваан болгоо хийсэн байсан байхгүй юу? Тэгсэн чинь миний хувцас шүүгэн тийгээд. Тэгсэн миний орон ингээ гоё хураацсан байна. Өнөөдрийн шопингийн үйл ажиллагааны та нарт би танилцуулга хүргэх гэж байна. Шопинг зарласан өдөр бараг бүх мөнгөө дуусгачихсан. Тэгээд үлдсэн мөнгөндөө өнөөдөр юм авсан байгаа. Нэлээд олон мол орсон. Бүр нэлээд хотоор нь сайн зугаалж чадсан. Тэгээд тэрний эцэст маш олон бас бүтээгдэхүүнүүдийг олж чадсан. Гэтэ нэг талаараа Вьетнам угаасаа тийм фэшнлэг орон биш учраас загварлаг хувцас олох гэж маш их зовсон. Үнэн нь гэтээ ер нь аймар боломжийн зав Вьетнамын хувцас, тэгээд ер нь идэж явах юмнууд ер нь аймар боломжийн, таксины төлбөр мөлбөр ч гэсэн. Солонгостой харьцуулахад хамаагүй гайгүй зав өртөг багатай. Starbucks байсан, тэгээ KFC байсан зав. Burger King, H&M, Zara, тэгээ янз бүрийн том том брэндүүд ерөөсөө байгаагүй. Ийм олон юм авсан. Цахилгаантай цамцан дээрээ зав ийм шорт, ийм away хийсэн цамц авсан. Хоёр юм авах юм бол нэг нь үнэгүй байсан зав. Тэгээ би хоёр подволк аваад нэг подволк үнэгүйд авсан байгаа. Энэ хар даа энэ бүр аймар oversize-ны цамц зав хар даа. Хайна. Аймар хойдлон бичиг нь бүр аймар таалагдсан юм а. Тэгээ аймар ийм том зав бүр ингээд бараг XXL зав. Ийм өнгөтэй подволк авсан байгаа. Хар даа. Энэ бас жоохон oversize-ны зав. Гэтэ арай тийм том биш. Би яагаад ийм хар цамц авсан бэ гэхээр би нэг өөрийнхөө волейболтой өмсөж байгаа. Тэрэн дээр аймар хөөрхөн юмнууд байсан зав. Энэ нараа ингээд өөрийнхөө нэрийг бичээд ингээд одоо энэ түлхүүрний осор гэсэн үг шүү дээ. Би ийм бугуйвч хийсэн байхгүй юу? Хар даа. Энэ бүр миний нэрийг бичсэн guys. Энэ дээр нь Энэрэл 2007 оны 11 сарын 11-нд гэж байгаа. Харин манай анаа маш би анагаа бүр ятгасаар байгаад яг өөрийнхөө авмаар байгаа зүрхээ авахултан за. Тэгээ би анааг авахулсныхаа дараа би өөрөө бас өргөж байгаа. Тарара! Oh my God. Тэгээ би бүр яг авах би хэрэв би авах байсан бол энэ анагийн цүнх байхгүй юу? Хэрэв би авах байсан бол бүр ийм dark brown өнгийг авмаар байсан байхгүй юу? Гэтэ анаа өөрөө энийг авмаар байна гэдсэн болохоор тэгээд ийм өнгөтэйг нь авсан. Одоо бараг нэг шопинг хийхгүй байхаа гэж би бодож байна. Яг л маргааш нь хэдүүлээ. Маш чухал газар руугаа явна. Тийм учраас нэг шопинг энэ тэр хийхгүй байх. Угаасаа шопинг хийх миний мөнгө дууссан. Бид нарт ингээд шопинг хийхдээ ингээд тус тус нэг мөнгө өгсөн байхгүй юу? Тусдаа картан тэгээд өгсөн. Тэгээ тэрнийх нь лимит нь дуусчих юм бол тэгэл чиний хох. <laughs> Вьетнам дээр ингээд та нар ер нь бол угаасаа анзаарч идэг бол ер нь бол аймар их мотоцикл явдаг. Бүр аймар их мотоцикл явдаг. Бараг ингээд түгжрэл байхгүй ингээ хүмүүс нь ингээ бараг мотоциклаар явнаа явцдаг. Тэгээд зүр такси нар нь л явдаг заяа. Тэгэхээр аймар түгжрэл байх бага заяа. Бүр аймар супер заяа. Йоо яг би мөрөөдөх амьдралаар амьдарч байна. Влогоо үргэлжлүүлэн үзээрэй guys. Энэнээс цааш бүр илүү гоё сонирхолтой юм болно шүү guys. Keep watching.